Сайн бацгаана уу, намайг Монхрын Бям цэцэг гэдэг. Манай ээж маань цэцэрлэгийн асууж багшаар ажиллаад тэтгэвртэй гарсан байгаа. Тухайн үед би хүүхэд байхдаа цэцэрлэгийн багш болоход ямар гоё юм гэж маш их санагддаг байсан. Тийм болохоор би цэцэрлэгийн багш мэргэжлийг сонгоод одоо 18 дахь жилдээ ажиллаж байна. 2024-өөс 2025 оны хичээлийн жилд дунд бүлгийн хүүхдүүдээс байгаль нийгмийн орчин эхлэх цагийн үнэлгээг авахад орчны юмсыг сонирхох, таних, нэрлэх чадвар нь бусад чадваруудаас 45 хувьтай доогуур үнэлэгдсэн. Юмсын онцлог шинжийг нь ярьж сургахад хүүхдүүдээр олон төрлийн туршилт хийлгэх, сургалтын хэрэглэгдэхүүн болох зургийн карт, сэдэв тоглоом, бодит эд зүйлс, дуу чимээ бичлэгүүдийг сонсгох гэх мэтээр чадваруудыг нь дэмжин ажиллаж байна. Ингээд та бүхэндээ дээрх чадваруудыг хөгжүүлж буй сургалтын явцаас танилцуулъя. За гуурсандаа хийгээрэй шаараа ингээд зөөлхөө хийгээд гарахгүй хий шүү. Хараа ингээд багшийг хараарай. Аа сайн байна. Аа сайн байна. Аа гоё болж гин үү? Ямар болж гин хүүхдүүдээ? Юу гарч ирж байгаа юм? Юу үсч чинь? Хөөс ээ штэ. Гоё хөөс үсч штэ. Аа сайн байна. Гоё юм гоё. За хөөс үсгээрэй. Гоё үссэн биш. Хүүхдийн хөгжлийг дэмжих сургалтын хэрэглэгдэхүүн хийсэн зарим үр дүнгээс танилцуулъя. Хүүхдийн хэл яриаг хөгжүүлэхэд 110 ширхэг сургалтын хэрэглэгдэхүүн хийснээс үүний үр дүнд хүүхдийн үгийн сан нэмэгдэж, сэтгэн бодох, бүтээлчээр сэтгэх, ярих чадвар нь нэмэгдэж байна. Энэхүү сургалтын хэрэглэгдэхүүний үзэсгэлэнгээ 2-р бүсийн 50 багш ажилчид мөн цэцэрлэгийн нийт 5 бүлгийн 120 эцэг эхчүүдэд сурталчилсан. Баавай баавай. А манайш баавай гэдэг. Баавай гэж бүгд хэлэхгүй баавай гэдэг. Тэгэхээр нөгөө нэг багаас нь эхэлж өрдөг хэллээ ингээд. Ариагийн үгээс зөв дуудаж чи ингэ зөв ярьдаг болдог.